Цаг хугацаа гэж хөлгөмөр мэт ирээдүйд хурдлан довтолсоор цагийн аяс өвгөн аав имэн тэргүүнд буурал суулгажээ. Аав имэн домог мэт хөөрнөх өнгөрсөн их түүхийн хуудас болгонд морьтойгоо гэсэн үг дандаа л хавчуулагдана. Монгол морь монгол хүн хоёр хязээж салшгүй холбоотой байдаг билээ. Манжийн дарлал сөхөрч унаагүй миний өвөг дээдс тусгаар тогтнох их үйлсэд мордохдоо урагшаа хэмээн урайлж дуудаж, ган дөрөө хийж, гартаа ташуураа барин босч, дэлхий дахныг Монгол гутлынхаа мөрөөр тамгалж явсан түүхтэй. Ингээд үндэсний их баяр наадмыг угтан, дээшээ харсан бүхэн сайн сайхныг илэрхийлдгийн бэлэгдлэр, нэгэн цагт дэлхийг тамгалж явсан Монгол гутлын он цагийн түүхийн жимээс үзэгч таны сонорт хүргэж байна. Их дэлхийд түүхээрээ гайхагдсан монголчууд бид эрт дээр үеэс түүхээ дээдэлж, цагийн эрхэнд түүнийгээ улам илүүгээр хайрлан хүндэтгэж, залуу хойч үеийнхэндээ өвлүүлэн үлдээхийн төлөө цаг ямагт хичээсээр ирсэн. Бид Монгол заншил, Монгол ёс, монголчуудаа барих цаг ирсэн. Их алдагдсан. Монгол гутал манай нүүдэлчин малчин ард хөдөөгийн малаж ухаан малж морин дэлэн дээр сууж явах одоо их тохиромжтой өвөлдөд удаан биеинд хөнгөн ийм одоо эдэл хүүхдүүд талаас нь сайн мэдхгүй л дээ. Энэ бол яг Монгол гутал хавцал энэ өөрөө айгүй тийм онцлогтой шүү дээ, тий. Давуу тал ихтэй. Тэрийг нь сайн мэдхээс яг хүүхдүүд талаас нь сайн мэдхгүй. За Монгол гутлын хувьд бид нар мэднэ шүү дээ. Бидний хүүхэд хахад бидний одоо эмээ хүүхдүүд өөртөө гутлаа хийгээд өмсчдөг байсан. Одоо дан наамал, давхар наамал, одоо эсгийн дотортой гэж янз бүрээр хийж өмсдөг. Сүүлийн үеүүд энэ арай орчин үеийнхаа болоод одоо бурайд маяг болоод ингээд Монгол гутлууд угаасаа Монгол хүнд зориулагдсан морьмолоо хэлбэр төхөн өмсгөд хөнгөн эдлэгээ сайтай хүний биеийн дэсгэд амьстай энэ бол одоо сайн нөлөөтэй гэж боддог. Монгол улс бол дээрээс уламжлалтай ирсэн. Хүн болгоны өмсөлт болтоо ер нь заавал өмсөх хэрэгтэй болох байхгүй. Надад Монгол улс байдаг. Миний хувьд бол өмсдөг. Хэргэлдэг гэхгүй. Тэгээ манай гэр бүл мөлөөс бол нэг өмсрөөд идэг хүмүүс бол баг байдаг юм дээ. За одоо жишээлбэл та яг одоо ямар гуталтай байна? Би бол одоо Европ гуталтай. Бодирдаа даруулаад одоо пүүз өмсөд ингээд хүн одоо айл болох чөлөөтэй. Аны Монгол гутлаа бас тэр шиг хийж өмсч болно шүү дээ. Тэгээ одоо ч нэрэндээ сүүлүүд их пүүз мүз их өмсдөг болцоо болохоор тэгээд тиймгүй гоё загварын чиг хандлагатайгаар бол өмсөн шүү дээ. Жирийн одоо ажлын бас өмсөд бол шаардлага нийснэ зүгч. Одоо офисын ажилтай юмд бол дараа нь хэцүү хаа. Би бол нийцэн. Яг тэгвэл одоо орчин цагт чинь хүн гадна харагдах орчин биш. Дотроосоо гэрэлтэх гэхээр өөртөө аятаа тавтай байдлыг л хэмждэг болсон шүү. Одоо Монгол улсаа өмсөөсөө л гэж одоо би өсөж байна. Би ч гэсэн ерөө өмсөд би өмсөөл явна шүү дээ одоо. Залуучууд яг аав ээжийнхээ уламжлсан юм гэж бодоод хаа нэгтэй тийм үү баяр ёсоо. Ялангуяа үндэснийхээ баяраар өмсөж явж байгаа болохгүй юм ерөөсөө. За тэгээд мэдээж Монгол үндэсний хувцас гэдэг утгаараа энэ өдөртөндөө өмсөж байвал бид нэр одоо бусдаас ялгаруулах боломжтой бол үндэсний хувцас шүү дээ. Тийм учраас өдөртөндөө өмсөж ялангуяа өглөө өдрөөр өмсөж байвал хөдөлгөөл өсөж та. Гадаадын одоо шивэр татдаг чигтэй янз бүрийн гутлын өмсчснээс тэрийг өөртөө одоо залуучууд мундаг болсон. Эсвэрээ өгөө дизайнераа зохиогоод тэдэртэй хамтраад өөртөө захиалаад ивэл бид бас Монголдоо болов гэж бодож байна да. Ер нь залуустай хандаж хэлэхэд бол үндэсний соёлоо дээдэлж тэгээд ер нь үндэсрэг үйлсэлтэй амжицгаа ялгаж байна. Мянган жилийн өмнөөс 100-аас 100 дамжин нүүдэлж ирсэн монголчууд бид байгаль цаг агарын эрс төр суур амьсгал, аян нүүдэл зөгц
болсон аж ахуйн хэв маягтай байж түүндээ тохирсон эдийн соёлыг бий болгосоор ирсэн билээ. Үүний нэг нь өөрийн зам мөрийг дэлхийд хамглан үлдээсэн үндэсний хувцас эдлийн нэг болох Монгол гутал юм. Монголчууд бидний хувьд Монгол гутлаа тэр болгон өнөөгийн суурин амьдралдаа тогтмол хэрэгэлдэгвэж үндэсний томоохон баяр ёслолоор тэрүүгээрээ гангарч Монгол гутлаа ихээр худалдаж авдаг. Үндэсний баяр наадам зориулан хүргэж байгаа дэлхийд тамгалсан Монгол гутал нэвтрүүлгийн маань одоо багийнхан яг наран туул зах дээр ирээд байна. Тэгэхээр энд бол мэдээж яг өөрсдийнхөө бас уран сэтгэмжээр Монгол үндэснийхэн гутлыг гэдэг олон хүмүүс байдаг байгаа. Тэгэхээр бид түүний нэгэн төлөөлөл болох бас нэг үдэ та бүхнийг уулзуулах гэж байна. За сайн байна уу танд энэ өдрийн хүргэе. За өдрийн мэнд. Сайхан наадж гинөө танд бас баяр наадам юм байна. За баярлалаа. Та нар ч гэсэн баяр хүргэе. Тэгэхээр үндэсний энэ Монгол гутлууд маань яг хэдэн төгрөгийн үнэтэй байна, ер нь борлуулалт ямар хөө байв ба за мөн түүнчлэн яг Монгол үндэсний энэ гутал хийхэд бас хэдийн ирэх хугацаа шаардж байна. За ер нь тэгээд гутлаас л болно л да. Борлуулалт бол одооноос л арай жоохон дээр. Ер нь бол муу л байсан. Тэгээд нэг гутланд бол гутлынхаа төрлөөс болоод янз бүр. Монгол гутал бол нэг 7 хоног дотор гарна. Тэгээд хороо мороо бол 2-3 захиалгаар янз бүр болоод. Тэгээд хүүхдийн гутал айл бүх төрлийн гутал хийдэг. Манай Монгол гуталч яг цэвэр ширээр хийдэг. Улаан молгаач гэсэн яг битүүш яг цэвэр ширээрээ чийг татдаг уу. Яг боломжийн ер нь бол гайгүй хайтан гутлууд байдаг шүү дээ. Миний хувьд бол Монгол үндэсний үйлдвэрлэлд их дэмжиж Монгол гутал их хэрэгэлдэг. Тэгээд одоо Монгол гутлыг одоо захиалж одоо авч хэрэгэлдэг. Борлуулалт мөнд ерөнхийдөө өвс шүү дээ. Тийм хамгийн дулаан гутал нь өвөл зарагддаг байхгүй. Одоо бол яг зөвхөн наадам маадмын хороо морон гоёлон гутлал зарагдаж байна. Дундаж үнэ нь одоо юу да? Дундаж үнэ нь одоо 85-аас 120 оронд л байгаа да. Дээдл нь одоо 290 мянга. Тэгэл доош. Хамгийн хямд хэмэл 65-60 мянга. Гэхдээ ер нь бол ер нь босон дажгүй тогсон үнэтэй дажгүй идэлгээ авахтай гэж боддог. Одоо худалдаа авах чадвар айгүй муу болохоор хямд давтар л юм. Сонирхоод байна шүү дээ. Ихийд хямдрын гэхэр ч бас биднэрт бас ашиг орлого хийсэн. Ажлын байрны дүрээс, захлын дүрээс гэл янз бүрийн өсөлт. Ерөнхийдөө материалаа бид чинь бас нэг юу яадаг да үндэсний үйлдвэрлэлд дэмжиж тайлбар дотоодоос авах хичээдэг ш. Бүх хэдүүл ерөөсөө үндэсний үйлдвэрлэлийн арьс булгаар орно, шивроо орно, сарс орно, шир орно. Тэгэл ноёсги орно. Ийм их материалууд байл. 7 хоног дотор нэг Монгол гутлаар гаргана. Монгол гутлыг бол аюул өргөн сонирхдаг болчиход байгаа. Ер нь боломжийн зарагдаад хүмүүс бас өргөн хүрээтэй байгаа энэ Монголын гутлыг аюул сонирхдаг болчиход байгаа шүү дээ. Монголчууд бидний хамгийн эртний гутал бол 3 гөрөөс мэт амьтны годоор үлдсэн годон байсан гэж эрдэмтэд үздэг. Эртний годон гутал оймсон бойтог хөмөн гутал зэрэг нь өнөө үдэж өвлөгдөн иржээ. Эсхий бойтхийг ахар уртын эсхийгээр эсгэж шидэж оёх. Эсвэл хоньны ноос зулж оймсон бойтог хэлбэртэйгээр хийх хоёр арга байжээ. Амьтны арьсаар хөмөн гутал хийхдээ хөлийн шагааны хэсэгт танаас гарган хийдэг байж. Ийхүү хөмөн гутлын шагаа хавийн танаас нь хожим гутлын төрийн үүсэх нөхцөл болж гутлын төрийн зулаг гэж хоёр хэсэг болгон эсгэхэд хүргэжээ. Хөмөн гутлын хийж загвар боловсронгүй болсноор Эдүгэгийн Монгол гутал үүсэж бий болсон гэж үздэг. Монгол гутал бол дэлхийд гайхагддаг ховор гайхамшгүүдийн нэг билээ. Дээр үед айлын эхнэр болгон дээл ойдог. Сумын 10 эмэгтэй нэг нь гутал ойдог өрх дундын үйлдвэрлэл явуулдаг байжээ. Үүнээс санаа авч ер нь монгол хүн ойж хатгахтай авьяастай учраас монгол уламжлалаа хадгалж залуус болон хойч үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор өөрсдийн ур ухаан сэтгэлээ шингээж монгол гутлаа өөрсдөө үйлдвэрлэдэг болсон гэдэг.
Ийхүү энэ бүхний төлөөлөл болж өнөө үеийн Монгол гутлын хийц загвар чанар эдлэгийг сайжруулахын төлөө 20 гаруй жил бие сэтгэлээ зориулан Монгол гутлаан урлаж яваа эрхэм нэгэн хүнтэй бид уулзсан юм. Танд үндэсний баяр наадмын баярын мэндийг хүргэе. Та сайхан наадаж байна уу? За сайхан мэдэж байна. Бүгд нь бас баярын мэнд хүргэе. Тэгэхээр бид өнөөдөр таныг зорин ирсний учир гэх юм бол үзэгчдээ Монгол гутлын Монгол гутлыг урлагийн арга ухаан хийгээд Монгол гутлын чанар эдлэгээний тухай үзэгчдээ бас мэдээллийг хүргэхээр би таныг зорж ирлээ. За тэгэхээр таас манай үзэгчдэд Монгол гутлыг бас хизэнээс урлаг хийх болсон Монгол гутлыг хийхэд ямар арга техник байдаг талаас үзэгчд маань дэлгэрэнгүй тайлбарлаж өгнө үү юм өсөж байна. За Монгол гутал үндсийн энэ мундаг олон зуун жил үүлгэж ирсэн соёл баг. Зөвхөн бүр дээр үесээ л хийж эхэлсэн, айл бол хийж эхэлсэн. Одоо бол айлын авдарн дээр Монгол гутлыг хээвэж идэг байхгүй. Тэгэхээр хүн болгон хийж өмсдөг гэсэн. Хуучин социализмаас өмнө бол Монгол гутлын үйлдвэр гэж байгаагт Монгол гутлаа л хийсгэж өмсч, айл болгон өөрсдөө хийж өмсч гэсэн малынхаа түүхийдэг одоо боловсруулад. За тэгээд түүхэд яг хөө гээд одоо энэ тентхээ одоо туурмөр ухаар Монгол гутлын юу гарч ирнэ л дээ. Тэр нь болохоор одоо энэ Монгол гутлын загвараас арай өөр ингээд юм биш нэг бүрээд гутлах юм аа гэдэг мөл хөрд байгаа шүү дээ. Тийм гутал гарч ирнэ. Харин сүүлийн үед одоо 21 оны одоо тэр намнан сүрэн одоо энэ түүхэн үзэнд ороод ингээд харах юм бол бог тааны гутал мотол бог тааны гутал эднийг харах юм бол бог тааны гутал бол дүүрэн тийм зүү ороо суудсаар хийсэн тийм гоё гутал үү. Хатныхын дондод булам хатны гутал бол ээдин. Тэр намнан сүрэн одоо тэр үеийн одоо чим хамдарж мөнжгээд одоо тэр түүхэн хүмүүс жисэн гутал бүр ээдэн бүр илүү дэшээ. Одоо махэр сэлэм шиг юм бүр тийм ээдэн. Тэр учир нь бол газар дэлхийгээ бас өшөгчихгүй гэсэн утгаар тэгээд тэр хоншоронд бас дулаан хадгалагдж явдаг гэдэг утгад байдаг юм билээ л дээ. Ер нь жил дунджаар хичнээн Монгол гутлыг бас урлаж байна. Ер нь яг нэг Монгол гутал хийхэд цаг хугацааны явд хэрэг удаан хугацаар хийдэг. Тэг яг жилд би нэг яг одоо дунджаар 4 гутал уралдаг юм а гэхэд 12 сар гэдэг чи одоо 48 гутал. За тэгээд балдрын шалдар тэгээд нэмэхэд нэг тийм их олон гутал хийгээд байдаг шүү дээ. Монгол гутал чи ажиллагаа, дамжлага ихтэй. Яг ингээд тооцоод үзэх юм бол 5 дамжлага байдаг юм Монгол гутал. Үндсэн 5 дамжлага. Тийм одоо эсхүүр гэж нэг байдаг. Хойчууд Монгол гутлын үйлдвэр гэж одоо их том үйлдвэр байлаа. 300-аад ажилчтай байсан болов уу гэж бодож байна. Манай их нар ажилдаг байсан их олон. Тэгээд тэнд 5 тасаг байсан. Төрөө оюуны тасаг, улгааны тасаг, эсхүүрийн тасаг. Одоо тэгээд оймс хийдэг, угуулц хийдэг ингээд 5 дамжлага. Монгол гутлыг бол яг манайх одоо яг үйлдвэрлэл болсон 4 хүн дамжлагаар хийж байгаа. Тэгээ яг угуулцтай гутал нэг 10 хоногт одоо айж явах хийхэд угуулзуу гутал бол 4 хоногийн хийсэн тийм хөдөлмөршүүд. Хүний бас их ажиллагаа их шаардсан. Зүгээр Монгол гутлыг эсгэд хэдэн дамжлууд юм бэ? Одоо эсгэн тэгээд эсгснийхаа дараа одоо наан Тэнасыга дараа одоо угуулз бэлтэн гэдэг чинь угуулзаамаас угуулзынхаа материалыг цамун дүрээд хатаан тэгээ хатаасынхаа дараа хоёр нөө дэрийн хивэн тийгээд гаргаж ирэн тэгээ дараа нь шагаална тэгээд олслно гэл ингээл яг тэр улалгаа тэр юу дотроо одоо зөвхөн угуулзыг л гэж тестарал юм хэлэх юм бол тэгээд одоо цавуулсан материалаа дараа хивэн гаргаж ирсэнхэн дараа олслоо тэгээ сийлээд энэ байна л да ингээд олслоод сийлээд тэгээд энийг чинь шивж ойж байгаа байхгүй. Ингээд 4-5 энэ одоо зөвхөн угуулсан дээр тэнд амжилга байна. Тэгээд одоо түрүү оёход бол одоо эсгсийнхаа дараа наа тэгээд хатаан тэгээд одоо дараа нь ингээд цоолоо тэгээд ойдог. Ингээд нэг дамжлал болно. Гутлын улам ихтэл одоо эдэн дамжлал байдаг. Тэгэхээр одоо улаан бэлдээд улаанаас дараа улаан дэвчин гэж байна. Тэгээд уллна гэл ингээд нэг гутлыг харахад бол ингээд цомхон нэг л ширхэг юм байгаа бол дамжлага дотроо нь задарч их олон дамжлага. Хүний хөдөлмөр шингэс нэлээд нууцтай ажил байна. Монгол гутал бол одоо би саяхан да нэг хүн надад энэ 100 жил өмссөн гутал юм ахаа 100 жил өмсөх гутлаа гэж хэлж байгаа байхгүй. Тэр бүр дээр үе нөгөөх одоо хууч нэг үнэн чимтрал хийсэн гутал маа. Тэр одоо лам хүний ихнэртэй авч өгсөн гутал. Тэр ихнэр 80 хүрж нас урсан. Түүний хүү одоо 80 хүрээд явж байна. Түүнээс би удалж авсан. Энэ жилд бол 3 удаа өмсдөг гутал гэж хэлж байгаа. Тэр яаж 3 удаа гэхээр
жилд одоо битүүн ороо нэг өмсдөг, цагаан сараараа шиний нэгэнд өгдөг, шиний гурванд одоо айлд ордог өмсдөг. Одоо энэ ахаа 100 жил өмс. Үнэхээр гоё гутлаг. Тэр хуучны гутлуудаа бараг усаар туулахад одоо мордгүй байсан гэж ярьдаг байхгүй. Тэгээд тэр гутлын одоо цэмцгээр тэр ойсон хийсэн үнэхээр гайхамшигтай. Тэгээд тэр бүхэн бол одоо компьютероос илүү тийм тооцоотой монголлог хийж ирсэн юм шүү манай ард түмэн гэж. Тэгээ одоо яхаа одооны гутал бол жоохон метрал нь бол жоохон хуучныхаа тэр үүсэхгүй л дээ. Одоо тийм үнэч метрал хийсэн гутлыг хийдэг бас 4-5 хүн байна. Бас одоо юуны Хинтээ аймаг одоо энэ Батэрдэн аваргын гутлыг хийжсэн цэцэг гомб гэдэг хүн. Тэгээд тэр цэцэг гомбын шав гэдэг инг жаргал гэдэг нэг залуу 8 гэр чинь. Тэгээд одоо манай өвөр ангаад бас 9 зүйлийн бас нэг төрөө гэдэг залуудад ийм гутлыг хийж байна. Одоо бас манай Хожиртын бас нэг залуу гэж Эмэрсэр хөдөө бол тийм үнэтэй гутал дундгуй аймаг болгонд бол тийм сайн гуталчингууд хуучны тэр үнэч мэдрэл тэрний үн бол одоо нэг ер нь яг хэрэгцээтэй үнэтэй бол нэг 10 сая багаар удахад 10 сая тэгэл дээш их үнэтэй. Тэгээ тэрийг бол одоо манай уяачид одоо бизнесмэнүүд авч их гоёдаг. Тэр бол үнэхээр гоё одоо би бол зүгээр өөрийнхөө амьдралын хэрэгцээг хангахын тулд одоо бөхчүүдтэй л гутал хийж өгч. Яг миний хийсэн гутлыг одоо хамгийн түрүүнд өмсчихсэн одоо дорд самбуу за юу гарид мантах мачид нар бол одоо хүртэл өмсчл байна л да. Тэгээ гутлыг бол их одоо ургадаг бөхчүүд их амархан ургадаг л гэж хэлдэг. Үнэндээ бас бүх хийчүүл тэгээд ургаддаг юм байлгүй дээ. Тэгээд одоо дорд самбуу тийм гарид бол сая канатаа бол за самплахын гутал бол одоо би хилээд дуусахгүй юм шиг байна. Энүүгээрээ дуусгах юм шиг байна. Харин зодгоо шуудгаа солиод байгаа явж ирлээ. Тэгэхээр бас гутал нэлээ бөхштэй тийм гуталч яг хөдөөнийхэн болохоор өдөр шөнөгөө засваранд өмсдөг болохоор Монголын бол дээр үед бол одоо үйлдвэр гэж явахад ганцхан олсууцыг олсоос оруулж ирж ойдог. Тэгээ уулыг ингэж хагалж чигтэй ингэж дулдаг. Тэгээ энэ дотор орсон нөгөөдгөө олсууц чинь илж ирээд ханцардаг байсан л хуучны үе. Одоо бол ингээ мяндас гэдэг одоо ингээ сайн чанар одоо герман мяндас ингээ тостоо цараад ирсэн. Энэ бол тасарддаг юм байна л. Тэгэхээр чанар нөр болоод ирсэн. Нэрэл бас тий. Яг хөө тэр нэг олон хүнд хямдхан материал их донжийн таарсан гоё гутлууд одоо ингээ яг Монгол гутлын завуудад ийм сахин гутлууд их хийдэг болсон байна. Гэтэ яг Монгол гутсан үндэсний энэ Монгол гутлын гар ажиллагаагаар хийж байгаа Монгол гутлууд хизээс давтагдчихгүй энэ хадгалагдсаар байх юм. Арван 16 дугаар зууны үед шарын шашин Монголд нэвтэрснээр хорхойд хоргүй амьдрах үзэл санаа дэлгэрч Монгол гутлд өөрчлөлт орж эйтэн хошуутай болсон байна. Энэ нь хөрсийг гэмтээхгүйгээс гадна жижиг шавж хорхооны амийг таслахгүй байхаар хийгджээ. Монгол гутал нь өмсөж тайлахад хэлбэр бөгөөд морь унаж дөрөөжийн давхихад тохиромжтой. Адуу мал уургалан чирэгдэхэд хөл гэмтэхгүй. Сур харавах, морь бугуйлдах. Уул бартаанд явган явхад суур сайтай бат бөх дулаан усчийг нэвтрэхгүй хөлн дэвтэйхэн тул орчин үеийн малчид үндэсний бүхийн өмсгөл хувцсанд хуучин хэв шинжээрээ хадгалагдсан үлджээ. Ер нь бол Монгол улс орны гутал өөрөө маш олон төрлийн үүрэг ролтой байсаар ирсэн. Нэгдүгээр зүйл бол байгаль цаг үеийн нөхцөл байдал. Хоёрдугаар тухайн үндэстэн эсвэл улс орны бүлгийн аж төрх ёс тэдний ойлголт ухамсар шүтлэг бишрэл бүгд орно. Гуравдугаар тухайн улс орны бүлэг ч юм уу нийгмийн энэ гутал жишээ нь гуталд гадны ард түмний ч юм уу гадны улс орны бүлгийн нөлөө хэр орсон бэ гэдгийг бас харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ бол тухайн зөвхөн гутал гэдээ ярихад бол хэд хэдэн зүйлийг бол ярих хэрэгтэй болж байна. За монголчуудын гутлын түүх хэдий үеэс эхэлсэн бэ гэж. Энэ бол нэлээд онцгийн хувьд бол уршин татах хэрэгтэй болно. За түүхийн болоод археологийн олдуур сэлтүүдийн судалгааны өнөөгийн түвшнээс хүчний хувьд авч үзэхэд Монгол улс орны гутлын хөгжилд бол хамгийн гол үүрэг гүйцэтгэсэн улс орн бол Түрк улс орн байдаг. Өөрөөр хэлбэл Төв Азийн
2 том нүүдэлч угсаа гаралтай 2 том нүүдэлчин бол нэгдүгээр Монгол угсаатан, хоёрдугаар Түрк угсаатан гэж бид мэднэ. Энэ эдгээр 2 угсаатан бол бие биендээ соёлын элементийг бол маш биеийнхаа соёлд бол их нэвчж, тийм ээ. Харилцан уусан нэвтрэлцэж байсан түүхт. Тэр дундаа бол гутал бол Монгол угсаатны хувцсын хөгжил түргээс авсан нэгэн том зүйл. За Монгол гутлын хувьд аваад үзэх юм бол за хамгийн наад зах нь гэхэд 2000 гаруй жилийн түүхтэй гэж. За энийг олон эрдэмтэд судалж нотлсон байна. За жишээлбэл Унгарийн эрдэмтэн Отто Баркман гэх эрдэмтэн баруун монголчуудын донд тархсан одоо өнөөдөр ч гэсэн хэрэглэгдэж байгаа энэ току гэж энэ гутлыг судлаад за энэ бол хүн төрөлхтний хамгийн эртний гутлын нэг юм байна. Энэ бол наад зах нь 2000 жилийн түүхтэй гэж гаргаж ирж байна. Монгол угсаатны гутлын хамгийн өргөн дэлхийн нийт хамгийн өргөн тархсан он цаг бол 13-аас 14 дэх зуун нэг бол зайлшгүй ярих. Энд яагаад Монгол угсаатны өмсгөл зүйлсэрэнд гутал ийм хүч одоо тархсан бэ гэдгийг бид юунаас харж болохгүйгээр мөн дээр хэлсэнчлэн археологийн дурсгалаас гарч байна. Тухайн үеийн цэргийн зурвалтай гутлыг яаж хийдэг байсан гэхээр дотор талын 5-10 см-ийн хэмжээтэй тийм төмөр ялцсаа бүтэн бүрээд тэрийг хооронд нь нарийн сураар холбоод дараа нь түүнийг одоо гутлын дотор талын сарсан дээр нь хадаад гадна талаар нь бүтэн одоо илгээр одоо бүрж тийг гутлаа өмсдөг байсан. Мэдээж цэрэг дайны зориулалтаар хийгдэж байсан энэ гутлууд бол бат бэхээр бол өдөр тутмын өмсдөг гутлаас өөрс ялгаатай багч. Нөгөө нийгмийн хөгжлөө дагаад зэрэг дэвийн ялгаа за баяр ёслол байд юм уу өдөр тутмын амьдрал байд юм уу энэ бүхэндээ таарсан тохирсон өвөрмөц гутал хийгдэж ирсэн байна. Италийн Венец хотоос Хубилай хаанд ирж 10 хэдэн жил цуг амьдарч тийм ээ шадарж явж байсан Марко Пологийн тэмдэглэл. Түүний тэмдэглэл дээр юу гэж нэхэр их хаан буюу одоо Хубилай хаан гэж. Их хааны төрсөн өдөр болоход их хаанд 5 настай юм уу эсвэл одоо юм одоо бүдүүн хатан тэмээний ширээ хийсэн гутал билгэлж ирсэн гэж. Энэ бол юу гэхээр нөгөө хүч чадлын ч юм уу тийм ээ одоо сүр хүчийг илэрхийлсэн тийм гутал билгэлж ирсэн байх чинь. Өөрөөр хэлбэл энэ бол цэрэг дайны, энгийн, язгууртны гэдэг гутал болгон өөр ингэсэн дийж аягтай өнгө тийм ээ загвар одоо түн дээр тавигдах хээ уулзнаас л өөр байсан гэж үзэж болж байгаа. Өөрөөр хэлбэл энэ гутал нь эдгээр энгийн гутал мөртлөө цаанаа бол нийгмийн одоо дээд доод түвшнийг ч юм уу эсвэл ажил хөдөлмөрийн ялгааг харуулах маш том баримталж байна л да. За үүнээс хойш монголчуудын гутал бол харьцангуй дэлхийн нийтэд маш их тархаж ирсэн. Ялангуяа Азийн Умард Аз ч юм уу эсвэл баруун Аз, Евразийн нүүдэлд маш их дэлгэрсэн. Энэ юугаар явсан дэлгэрсэн гэхээр нөгөө их Монгол улс дотор хэд хэдэн жижиг хамт улсууд байгуулагдвал тэр чинээгээр нөгөө соёлын элементүүд хүчтэй тархаж ирсэн. Яагаад гэвэл тухайн үед Евразид бол Монгол улсад буюу их Монгол улс бол ерөөсөө бүх одоо улс төр эдийн засгийн соёлын голомтойс учраас түүнээс тухайн үеийн угсаатнууд бол суралцдаг байсан. Энэ бол гутал хувцсан зүс нөлөөж байна. Бид хүн төрөлхтний соёлын хөгжилд өөрийн гисэн хувь нэмээ оруулсан юма гэдгийг ярихдаа бид энэ гутлаа, энэ хувцаа, энэ халдвар ширээ, энэ аяга тэдэнтэйгээ холбоотой ёс заншлаа, тэрнтэйгээ холбоотой ертөнцийг үзлээ. Нөгөө амьдралын гүн ухаан энэ бүх юм чинь үүдэн гарч байна. Энийгээ ярьж чадчихж, энийгээ хүмүүст ойлгуулж бид яах нь вэ? Суурин соёл иргэншилтэд энэ тэнцвүүц нүүдлийн соёл иргэншлийн төлөөлөл юма гэдгээ ярьж чадна гэсэн. Энэ бол жохондоо бидний бахархал байна. Тийм учраас энэ агуу соёлын одоо бэлэгдэл, энэ агуу соёлын ололтыг бид дамжуулан хүртээлэх зайлшгүй шаардлагатай байна. Хүн төрөлхтний соёл иргэншил бол асар баян сан буюу төөхөн дэвшлийн олон үе шат багтаасан их хөлгөн намтар билээ. Зах хязгааргүй гариг эрхсийн нэгэн цаг болсон манай гаригийн тогтц дээр хүмүүсийн нэмсэн гол зүйл нь
тэдний соёл иргэншил билээ. Энэхүү соёл иргэншилд янз бүрийн үндэс угсааны ард түмэн өөр өөрийн хувь нэрээ өргөсөөр ирсэн. Үүнд дэлхийн талыг эзэлж явсан Тэнгэрлэг заяад монголчууд бидний хувь нэмэр үнэлж баршгүй их билээ. Бид Монгол гуталгүйгээр Монгол гэх авгаа улсынхаа түүхийг дэлхийд бүрэн таниулж үл чадах байсан бизээ. Хөх толботой төрдөг баатар монголчууд хөрст дэлхийг дөргиосон монгол мордын төвөргөн дэнжийн цэцэгсэн хүртэл айн чичрэх монгол хаадын сүр дэлхийн цээжийг тамгалсан монгол гутлын мөр миний монгол үрд мандан бадарч мичид түгсэн тэнгэр нь үрд цэлмэг байх болтугай.